Чамд тийм миний айлын хүүхдүүд шиг Tinder миндер байхгүй юу? Аа тэ би бүр чамайг Instagram-да бүр надаас илүү хайртай гэж бодсон шүү дээ. За би юм байна гэсэн. Мэдэхгүй яг ховчоо өрөөлхийн юм ховчлаа. Царайлаг ядахад эмч үсттэй. Тийм шүү. Ядахад гэдэг байгаа шүү дээ. Юу гэсэн чиг вэ? За сайн байцгаана уу? Инээтэл iPhone дагуулсан iPhone урамшууллын видеонд Нинжин бид хоёр оролцохоор ирээд байна. За хоёулаа ингэх юм байна заяа. Энэ хоёр одоо зүрхэн саван дотор асуулт байгаа. Тэгээд энэ ягаан нь чинийх, цэнхэр нь минийх. Аа за. Онгойлгоо дотроос нь асуулт гарч ирнэ, хариулах юм биш үү заяа. За. За хэн эхлэх вэ? За та эхэл. За. Амар асуултууд орж ирэх. Мэдэхгүй юм. Хэнийг ч хэзээ ч оруулахгүй нэг аппаа нэрлээрэй гэнэ. Та үсттэй. Та одоо өөрөө. Надад тийм апп байхгүй шүү дээ. Миний утсан дээрх юмнууд чинь бүр маш ойлгомжтой байхгүй юу? Instagram, Facebook, Viber, тэгэл ажлын Teams, тэгэл mail, тэгэл болоо. Чамд тийм миний айлын хүүхдүүд шиг Tinder миндер байхгүй юу? Аа тий тийм апптай л бас оруулахгүй байж магадгүй. Tinder-т итгэдэггүй, би өөрийнхөө зүрх сэтгэлд. Аа за. За надад ийм апп бол байхгүй. Гэхдээ апп биш, зүгээр нөгөө нэг утасны юунд альбом дотор нөгөө нэг нууцлсан зургнууд байж байгаа шүү дээ. Тий. Тийм тэр лүү бол хэнийг ч оруулахыг хүсэхгүй байна. Тэнд одоо жишээ нь юу байх вэ? Одоо юу байх вэ? Юу гэж? Устгамаар байгаа ч устгаж чаддаггүй апп. Ямар хэцүү. Юу штэ? Instagram штэ. Аа тийм үү. Тийм би бол одоо жишээ нь бүр ингээ social distance аваад бүр ингээ хэдэн сараар алга болмоор байдгийн. Гэхдээ нөгөө нэг гэрээтэй байгууллагуудаа бодонгуут ерөөсөө чаддаггүй байхгүй. Ер нь Instagram. Тийм үү. Би бүр чамайг Instagram-да бүр амар надаас илүү хайртай гэж боддог шүү дээ. Хамгийн ховч нь хэн бэ гэнэ? Хамгийн ховч нь хэн? За би юм байна гэсэн. Тэгэхгүй яг ховчоо өрөөлхийн юм ховчлаа. Нэгнийхээ үзэн яддаг ч бас хайртай зан чанар. Йой, ховч нь ааж гэж. Ховч зан ч шиг тэгсэн. Одоо манай эгч ингээд бүр арай дэндүү хэтэрхий ингээд эмх замбараатай байхыг хичээдэг байхгүй. Тэр нь амар хэрэгтэй зан байсан байлээ. За хэрвээ дүүгийн чинь утас ярьдаг байсан бол эзэндээ юу гэж хэлэх байсан бол? Жоохон амармаар байна л гэх байсан болоо. За тий шүү. Тий. Бүх ажил нь л ингээл утсаар явдаг. Тийм болохоор ингээд нэг бол байн утсаа цэнэглэж байдаг. Аа цэнэглэж байхдаа хүртэл ингээд янз бүрийн мэдээтлэл оролдоол байж байдаг. Үгүй бол ингээл ер нь дандаа л утсаа оролдож байдаг. Тийм болохоор утас нь айгүйх халдаг байх, ядардаг байх. Скрин энэ тэр нь бол амармаар л байдаг байх гэж би боддгоо. Тэрний чи хажуугаар бас хүнтэй утсаар ярьж байгаа. Тий, утсаар ярьж байгаа, чаталж байгаа гэж баахан тэр За. Багын хоч яагаад тэгж хочсон бэ? Чи ямар хочтой? Би бол Би нэг хоч сонссон гэхгүй. Ямар? Тэр ихтэй сүүлийн үеийн хочилтой ээж юу? Юу лээ? Хөөдөө. За уучлаарай манайхаа. Олонний танил краштайгаа видео кол хийх боломж гарвал хэн рүү залах вэ? За алийг их вэ тэр 133 краш яа. Нин чинь минь аа тий. Монголоос юм уу? Аа бас. Мо Яана би тэрийг аягүй царайлаг гэж сүүлд бодож байсан хэм блэ? Би хэнийг хэлчихсэн аа? Мэдэхгүй арай чи дандаа л краштай солилцсон. Би Punk and Rap-ийн Санжаатай видео кол хийсэн. Нөгөө багасаа сонсч өссөн. Тэгээд Царайлаг ядахад эмч үсттэй. Тийм шүү. Ядахад гэдэг байгаа шүү дээ. Юу гэсэн чиг вэ? Хэн түрүүлж залгадаг вэ гэнэ? Би шít. Тийм шүү. Тийм шүү. Угаасаа нин чинь нэг миний хэрэг гардаггүй юм шиг байгаа гэхгүй тийм шиг. Би бол нөгөө нэг. Би ер нь хүнтэй ярихаас илүүтэйгээр бичдэг, тийм. Би болохоор бичиж бичиж ингэж энэ хийдэггүй штэ. Тэгээд хариу мариу ирэхийг хүлээж байхаар зүгээр гялс залгаад байд. Миний залгах нь болохоор дандаа тийм аваад ир, манайд хүрээд ир, хоёр дүүгээ тэгээд замаараа ингээд гэдэг. Нэг бол дандаа захихан байна уу мэн үү, дандаа тийм яаралтай дуудлагууд байдаг болохоор нинжин хариу бичихийг хүлээж байхаар дандаа би түрүүлж залгадаг. Яаваа яач юу юу болов? Юу гэнэ? Юу гэнэ? Хэн хэний хувцсыг хэлэхгүй. Ой, ста. Нөгөө Гэтэл ойлгомжтой. Хамгийн сануугийн чадамжгүй шүү дээ. Ойлгомжтой. Тэгээ оюутнаараа одоо биел өмсөн шүү дээ. Угаасаа ойлгомжтой. Тийм ээ, тийм. Гэтэ манай эгч чинь бас ингээ бусад эгч нарыг бодвол ингээд бас өгчт юм аа гэсэн. Тэгээ энийг яг эгч нар эгчтэй эмэгтэй дүүтэй хүмүүс л ер нь ойлгоно доо. Хэрв iPhone автал ахиад нэг бэлгэнд авчихвал хэнд өгөх вэ гэнэ? Чамд өгөх юм уу? iPhone хэдээсээ олон те. Тий. За, 15 аваад надад дахиад 15 ирэх юм бол чамд өгөх юм байна. Утастай холбоотой инээдтэй түүх байгаа эсэх гэнэ. Ми аа юу? За, энэ чинь хамгийн аймар нь эхлээд ингээд би утсаа үнэхээр дэлгүүрийн байрныхаа доод талын дэлгүүрийн лангуун дээр тавиад тэрийг авахаа мартаад гэртээ орсноо буцаж гүйж ороод миний утас энд байна уу гэсэн чи байхгүй гэд байхгүй байгаа байхгүй угаасаа. Тэгэнгүүт нь би гэр лүүгээ ороод утсаа ингээд дэлгүүрийн лангуун дээр тавиад мартсан гэж хэлэхээс аав ээж дэлхээс айнгуутлаа хүүхдэд утсаа дээрэмдүүлсэн гэж хэлээд тэгээ аав ээж хоёр яах вэ өөрхийн амтаа за чи өөрөө л гайгүй бол майгүй бол гэл та чи аймар уйлж байгаа гэж би тэгэл тэнцээ чинь ингээд аймар за за гэл айгүй итгүүлж мэтгүүлсэн хэр за загнуулахаас айгүй мултарчлаа гэж бодсон чи аав ээж хоёрт оройн дэлгүүр орсон чинь танай охин тэгээ утсаа хайгаад олсон уу? Тэгээ баригдаад нас шүү дээ. Юунаас болж ширүүн маргаж байв? Ер нь тэгэл дүү нараас шүү дээ. Тийм шүү дээ. Харна харахгүй, авна авахгүй, чадна чадахгүй, ирнэ ирэхгүй. Үнэн үнэн. Яа тэгээд. За. Дараагийн асуулт. Би биенийхээ нэрийг утсан дээрээ юу гэж хадгалдаг вэ гэнэ. Анаа гэж хадгалдаг. Анаа. Миний маам уу гэдэг. Йой яана. Тэр одоо ч өөрт нь одоо ч гөгшдөд байгаа шүү. Би бол анх утсаа авахдаа л анаа гэж хадгалаад тэгснээ анаа гэхээр нэг жоохон нялуун бас нэг харагдаад байхаар миний эгч гэж нэг үзээд тэгс чинь за бас арай л аймар арай дэндүү хол хөндий юм шиг байна. За за. За ингээ хэдэн асуултанд хариулсан бэ ойлаа тий бас. За сонин нэгнийхээ бас мэдэхгүй гоё гоё юмнуудыг хоорондоо мэдэж авлаа. Тэгээ хүмүүст бас үзэхэд уйдахгүй сонирхолтой байсан болов уу гэж бодож байна. iPhone дагуул iPhone, Уянгаа дагуул Нинжин. За, өнөөдрийн контенттой хамт баярлалаа. Баяртай.